Шорт морттой ирнэ мирнэ гээд томроодсон чинь. Оо, nice. 358 доллар. Хэд хэдэн газар үзэх гээд яасан чинь. Хэвээ эзэнгүү. Байна шүү. Галт тэрэг гэх юм уу? Бороо орж шин. LA-д ирж байгаа бол яг хотын төвөөр бол миний бодлоор нэг үзэх юм жоохон бага санагдлаа. Энд зогсоод тийшээ зогсох хэрэгтэй байсан чинь мангар том байгаа шүү дээ тийшээ. Тэгээ ингээ энэ ийм юм тэр нар жаргаж шүү дээ. Гарч байгаа. Тэгээ мандаж шүү дээ. Mongolia. Yeah. American Airlines болоо өөрчлөгдсөн. Thank you. Have a good day. А, Японы хэлээс хил дээрээс гараад ирлээ. Миний ачаа ингээд шалгасан гэсэн ингээд бичлэг бичиг. Ингээ байж байна. Тэгэхээр хамаагүй Get home safe. Thank you. Have a good day. Bye. Bye bye. Bye. Юу аймар шорт морттой ирнэ мирнэ гээд томроодсон чинь зүгээр самтай мангар тэг тэг сам мантай мангар адилхан наацсан. За, эзгээрээ. Ингэж явах нь зөв байгаа зү Жамбаа. Яг нэг манай нөгөө драгон шиг л санагдаад тах юм. Бүр яагаад чи? Баруун хөлний хойд талын шөрмөс өндөрлөөр эхэлсэн. Өнөөдөр өглөөнөөс жоохон догонцоод байна. Ах, одоо тэгээд маргааш буцах байгаа болохоор зүгээр хүрээж байгаа л өнөөдөр нэг хотын төвөр нэг жоохон алхаад энд тийм шүү дээ. За, энэ ч өстой. Тэ. Энд ч бас бөөн юм болж орноо одоо. Okay. Hello. Going up. Going down. Going down. 310. 310. Одоо хэдүүл ийм цаашдаа ажлаас гарсан биз дээ. Шоп шоп шоп. Гүү хийч зүгээр орооч. Хүүхдүүд нь ирлээ шүү. За, би та нарт шөл буцалгаад өгье. Хоёр говь мовь тавьчихжээ. Тэгээд бол шууд ихээр Америк гэрээ боллоо. Болцсон сууж байгаа юм шүү. Бүгд орно. Энэ ах эгч хоёр юу вэ? За, хувцсаа угаая. За, миний хэвтэр бол гоё харагдаж байна гэснээс. Энэ талд ортой юм шүү. Орцоо хоёр орцоо. Гэхдээ хоёр ор. Бид нар нэг ортой. Энэ биш. Оо, энд бас хоёр ортой. Оо, зөө. Энэ том юм биш үү? Ийм байна. Оо, nice. Таарчгүй хэд хоног явсан гэснээс. Тэ. За, эцэст нь нэг ийм газар ирэх гэж гэснээс. Йоо. За, нэг юм идээд нэг амь оръё даа гэж. Цаад талд нь дахиад хоёр ороо. Гараад нэг мөсөн юм идэх юм уу? Одоо шөлмөл хийж байхаа. Тэгээ эн чинь болохоор үнэ нь 13-нд ороод 15-нд гарч байгаа юм бид. Тэгээ үнэ нь болохоор Биш биш. Цүнхээ авлаа гэсэн чинь. 358 доллар болж байгаа юм байна. Тэгээ 358 доллар дээр энэ чинь 250 долларын депозит гэдэг. Би гайхаад 250 долларын депозит одоо яагаад авч байгаа юм бол гэсэн чинь. Яалтчгүй жижиг эдэл хэрэгсэл одоо энэ миний чи одоо хагалаа хийчихвэл бас одоо хэн хариуцах юм гэдэг шиг тий. Тэгэл 250 долларын депозит авч байгаа юм байна л да яг. Үнэхээр тухтай юм байна. Бид хэд одоо яг Лос Анжелес хотын төв за ойролцоо явж байна. 300 м алхаал бараг орлоо доо. Тэгээд тэнцэнс нэг 2 3 газар ороод ерөнхийдөө дууслаа. За, хэд хэдэн газар үзэх гээд яасан чинь. Хэвээ эзэнгүй байна шүү. Эзэнгүй байна. Энэ бараг 10 давхрын юм од шүү дээ. За, энэ нэг хөөрхөн юм галт тэрэг гэх юм уу. Тэгээд энэ нэг унахад нэг 50 1 доллар 50 цент гинэ. Тэгээд дээр төлбөрөө төлдөг юм шиг байна. Ийм хөөрхөн юм. Дээшээ тэр дээшээ явахад 1 доллар 50 цент. Хараа. Опа. За. Энэ араа. Хэдүүд за хөөрхөн юм те. Доллар 50 цент ингээд гарч ирээд ингээд үнэгүй устай гэж. За, энэ авирч юу вэ? Юм байгаа болол дээшээ гарч ирээ лүү те. Өө, энэ юмнууд нь бүгд ингээ хаачихсан юм шин. Энд чи ресторан, гадаах нэг гоё газар байсан юм шиг байна. Байдаг юм шиг байна тэгээд. Ингээд амарчжээ энэ хот. Нөгөө онгоц монгоцны төлбөр хаана байна? Байхгүй юу? За ах, дуусаагүй байна. Аялал дуусаагүй байна, дуусаагүй байна. Makes me feel like I'm not alone. I'm having problems, my problems. За, ийм хөөрхөн. Японы ихэнх нь хаачихжээ. Аа, тэнцээ суугаа хүлээж. За, сая сэрлээ. Хэдэн цаг болж байгаа юм бэ? 7 3 7 цаг. Жамбай шавсанд орж байна. Тэр тийшээ гараад тэр тийшээ ирэх ёстой шүү. Тэ? За гарцгаарай. Оо, бороо орж штэ. Цув байхгүй, цув авч тийм үү гэж бодож ирсэн юм аа. Яг тэгдүү хгүй те бүр. За ашиг ашиг гайгүй үзсэн чинь. Бороо зоондог байхгүй, цув байхгүй. За явах. Энэ угаасаа нордоггүй материал тийм шиг. Гайгүй. Жоох алхаж байгаа тэгээд. Болчихгүй л үү те. Наад чинь гоё юм. А? Наад чинь гоё юм байхгүй. Тэ. Тэ. You too, that's great. You too. Yeah. I love you. Okay. I love you, sir. You, sir. You, sir. А, буруу юм даа тийм үү? За бид хэд ингээд тэр 707 болохоор тэр бидний очих гэж байгаа Outlet Mall руу, Outlet дэлгүүр рүү явах юм байна л да. Гэхдээ энэ Pomona Transit Center рүү очиод бид нар дахиад автобусаа өөрчлөөд ингээд цаашаа явах юм байна. Эхлээд 707 дээр суугаад дараа нь Pomona Transit Center дээр буунгуутаа 61 дээр суугаад тэгээд энэ Outlet дэлгүүр рүү очих юм байна. Тэгээ гадаа бол нэг иймэрхүү байна. Бороо ороод, бороо шиврээд ингээд ийм байна да. Тэгэхээр яг уу LA-д ирж байгаа бол яг хотын төвөөр бол миний бодлоор нэг үзэх юм жоохон бага санагдлаа. А юу үзэх вэ гэхлээр мэдээж нөгөө Холливуудын өндөр уултай хэсэг, а нөгөөх нь Walk of Fame гэдэг нэг шалан дээр одуудын нэр байдаг. А нөгөөх нь болохоор Disneyland, Universal Studio. Тэгээ ерөнхийдөө LA-д бол нэг миний бодлоор 3-аас 4 хоног бол хангалттай гэж үзсэн. Яагаад гэхээр хүүхдүүдтэйгээ гэр бүлээрээ явж байгаа бол бүтэн өдөржингөө нэг өдөр Disneyland дээр өнгөрнө. А Universal Studio дээр бас нэг өдөр өнгөрнө. Тэгээ нэг өдрийг болохоор зөвхөн хотын аялалд зарцуулна. А тэгэхдээ хотын аялалд зарцуулахдаа шууд автобустай аялал авсан дээр юм байна. Яагаад гэхээр энэ чинь бүх юм маш хол. Өөртөө такси ярина гэх юм бол мангар маш хол болохоор ерөнхийдөө хотын аяллыг бол автобустай аялал худалдаж аваад явсан дээр юм байна. За тэгээд өшөө санал болгох юм байвал хэлнэ. Тэгээд ямар ч нөгөө хэдүүлээ очих outlet дэлгүүр дээр очиод ямархуу юм байдаг юм бэ харуулъя. Тэгээд LA-д ирж байгаа хүн байвал бас тийшээ явбал зүгээр ах. Тэгээд тэр нь болохоор 2 цагийн зайтай. Тэгээд худалдаж авах юм болохоор хангалттай одоо сонголттой байдаг гэдэг утгаараа тийш явах гэдэг байгаа байхгүй. Уг нь бол эндээс нэг 30 40 метрийн зайтай outlet дэлгүүр байдаг۔ Тэгээд ямар ч байсан тэр сонголт их дээр үний явсан дээр баг. No courtesy rides. Эндээ зогсоод тийшээ зогсох хэрэгтэй байсан чинь эндээ зогсчихлоо. Бороо орж байна. Норцлоо та бараг. Нурцсан. Нөгөө цуваа авчдаг байж гэрээсээ. За тийшээ нэлээ алхнаа. Нэлээ алхана шүү. Ядаж байгаа юм кет норцлоо бараг. За, нэг юм ирлээ шүү. Ирсэн шүү. Даарч байна. Хүйтэн байна. Аа, яасан дулаахан юм бэ? Ямар гоё дулаахан юм бэ? Үүс нэлээ. Юу вэ энэ ч одоо? Ямар том дэлгүүр вэ? Outlet вэ те? Хүйтэн байна шүү. За, нэг сагс авчи. Сая бид нар чинь тэнцэнс ирээд А энэ чинь брэндүүдийнх нь нэр нь шүү дээ. Ийшээгээ юм байна. Одоо ийшээ food court ороод хоол идцгээгээд тэгээ шууд явцгаая. За, ингээд юм идэх гээ явж исэн чинь энэ ч өстой мангар том Nike-ийн дэлгүүр шүү дээ. Тэр цаана тийшээ энэ доор болохоор Under Armour. Тийшээ Adidas, тийшээ H&M байна. Мангар том байгаа шүү дээ тийшээ. Энэ Under Armour 40-оос 60% хямдарсан гэж байна. За, Nike-гийн энэ дэлгүүр чинь мэдэхгүй. Хямдрал зарлаагүй юм шиг шүү дээ. Гэхдээ ямар ч ороод үзье. За, Chipotle гээд би өмнө нэг идчихсэн юм аа. Тэгээд мартчихжээ, энэ ямар ч нөгөө бас сүлжээ шүү дээ, тий. Сүлжээ хоолны газар сайхан олцоор ингээд задалчих хоёроо. Ингээд ингээд монголоор бол будаатай хурга юм уу да, Америк тий. Энэ хараа ингээд дэлгүүрийг ийм гоё зохицуулсан. Ийм джунгл шиг ингээ болгоцсон. Дэлгүүр дотор. Тэгээд энэ дотор нь болохоор ресторан байдаг юм байна. Энэ бар юм байна. Тэгээд энэ нэг ийм хүүхэлдэйн кино гараад идэв штэ. Тэ? Хүүхдийн. Тэгээ энэний ингээд энэний бүтээгдэхүүн гэх юм уу, хүүхдийн тоглоомтой, ийм барбитай хүүхдэд зориулсан чихмэл тоглоом. Тийш өшөө зөндөө олон тоглоом байгаа ба. Тэгээ ингээ энэ ийм юмар ингээ оронгуут ингээд бүр нэг юм джунгл дотор орсон юм шиг мэдрэмж төрөхөөр хүүхдүүдээ ингээ энэ чи авчираад эцэг эхчүүд ингээ саатуулаад хоолнд идээд ийм заантай. Ингээд цаашаа ингээ тэр араа аймар гоё тэр чинь. За, би өстө аймар хэрэгтэй юм олсон энэ араа. Travel adapter гэдэг янз бүрийн юугаар таарч болдог юм. Би энэ надад байдаггүй байхгүй. Тэгээ энэ онгоцны буудал дээр 30 доллар гэж байсан чинь энэ Nordstrom дотор 15 доллар гэнэ. Манайхан ийм юм тааралдвал авч байгаарай за. Ингэж таар ийм болдог, ийм болдог, ийм болдог, ийм болдог гэд. Гадагшаа аялж байхад өстө мангар хэрэгтэй. За. Дэлгүүрээсээ харж явнаа. Тэгсэн чинь манай жолооч гараа явчлаа. Тэжээ явж байна. Манай энэ чинь ингэ наа. Өглөөний мэнд. За, одоо 5 цаг болж байна өглөөний. Бүх юмнуудаа бараг бэлтээд дуусчлаа. 4:30 гэж бослоо. Хэвээ хамгийн түрүүнд энийгээ бэлтлээ. Энэ Мятын нөгөө хуучин дээр үед авчихсан нүдний хаалт энэ аминд орсон. Энэ болохоор эрэхтэй авсан. Юунаас Air Premium-аас авчихсан. Одоо хэдүүлээ чинь 5 болж байгааг 6 цагт Uber дуудаад Лос Анжелес холуусын онгоцны буудал руу явлаа. Миний ачаа энэ. Ингээл дүрэл тэгээ энэ цүнхийг авсан ус. Энэ цүнх болохоор нөгөө ийшээгээ ихэхтэй хийчтэй амар жижигхэн болчихдог. Энэ гар ачаанд явсан ч болно. Том ачаанд check-in bag болгосон ч болно амар. Тэгэл энэ чинээс тэр кофе ууж аваал тэнцээ хийгээл тэгэл гарлаа да. Энэ түлхүүрийг энэ чинь үлдээгээр гэсэн үлдээхгүй бол депозит 250 доллар төлсөн. Тэгээ тэрийг өгөхгүй шүү гэж сүрдүүлчихлээ. Гэхдээ нэг 250 доллар яагаад 250 доллар бас ингээ гайхаадсан чи яалтчгүй л. Нэг эдэл хэрэгсэл нь, за одоо жишээ нь энэ те, энэ байна, тэр байна. Энэ ийм ширээ байна. Ийм ширээ байна, тэр зураг байна. Иймэрхүү одоо зүйлсийг бас эдэлж чимэглэж бас тэр оронд нь тийм авдаг тий, тэр барьцааны мөнгө болгож авдаг юм байгаа юм. За тэгээд 5 цаг удахгүй 6 цаг гээд уулзацгаая. Түр баяртай. Бид зураг авалтаа хийж байгаа тэндээсээ ингэж ингэж алхаад метрон нэг буудал суугаад Жамбаа энэ цэнгэлж байна. Union Station-ээс автобусан суухаар болсон. Uber дэндүү үнэтэй гарч байна. Энэ үстэй. Түмэн. Uber дэндүү үнэтэй гарч байна. 30 минут явах зайд 113 доллар болж шít. Хэдүүлээ энэчээс такси барьсан бол 113 доллар гэнэ. Тэгээд үнэ нь буухыг хүлээсэн чинь буухгүй байна. Тэгэхээр энэчээс метронд нэг буудал суугаад өчигдрийн нөгөө автобусанд суусан газар байна штэ. Тэндээсээ автобусанд суучих. Тэгвэл хямдах юм байна. Тий. Тэр нар жаргаж штэ. Гарч ирнэ. Үгүй мандж штэ. Нар жаргуулаа ажиллаа та гарч ирэх гэсэн чинь. Йоо. Эндээс одоо энэ Little Tokyo гэж байгаа юм штэ. Little Tokyo. Эндээс тэр Pomona гэдэг Union Station гэж байсан. Тэнцэнээсээ энэчнээсээ нэг суугаад нэг буудал яваад Union Station дээр бууцнаа гэсэн үг. Энэ дээр байгаа байхгүй бид нар. Little Tokyo гээд одоо энэ Union Station дээр, энэ Union Station гэдэг юу нь болохоор Америкийн одоо том том ер нь том том хотууд байдаг юм шиг байна. Энэ дээр нэг нэгдсэн одоо буудал те, тэрэн дээр болохоор энэ дээр болохоор автобус байгаа юм, метро байгаа юм, олон төрлийн юм юу байгаа байхгүй юу? За манай метро орж ирсэн. Please stand clear. The doors are closing. How you guys doing? Where you Good. come from? Mongolia. Where? Mongolia. Wow. How long did it take to get from there to? 13 hours. Oh. A few moments later. Okay, man. Best All wish right. for you. God bless you, man. Yes. All right, brother. You guys have a Good luck to you, man. All right, my man. Be good. Have fun. Have yeah. fun. Take Thank lots you. of pictures. Bye. Bye. All right. Sorry. Биш. А ер нь зөв хичээл орохгүй ажил байдаг. За манай автобус ирж байна дээ. Эсвэл нөгөө хүүхэн биш, нэг өөр юм ярьж байна. Нөгөө хүмүүн үү? Биш. Аа. And in front. So what's terminal? American, I'm not sure. I don't know. Terminal 4? Oh. What terminal, ma'am? I'm sorry? What terminal? What airline? Airline, JetBlue. Terminal 5? I think so. Hello sir, good morning. Good morning. What American Airlines, Terminal 4. Terminal 4, yeah. Five people, five tap, right? Five tap, tap. Okay. One. Okay. Байцгаая. Ямар сууцгаахаа. Two. Three. Явж. Four. Me. Five. Thank you. За ингээд орцсон автобусанд суучлаа. Тэгээд Uber барихад 112 доллар байсан. А энэ автобус болохоор 12 доллар хэдэн цент юм дээ. Нэг хүний. Тэгэхээр бид тав бол бас нэг 50 60 доллар болчихж байгаа юм байна. Яг цаг хугацаа байвал те. А цаг хугацаа байхгүй шууд таксиж яваад а цаг хугацаа байх юм бол бас юм хэмнэлттэй бас байх хэрэгтэй. Тэгээд нэг таксигаас нэг одоо юу гэдэг удаан явах нь гайгүй те. Нэг 20 нэг 10 20 минутын зайтай л такси нэг 10 20 минутын өмнө л очих байх онгоцон хөдөл дээр. Тийм байна даа. За ингээд Америк орон баяртай. Сайхан аяллаа бид. Аялал сайхан боллоо. Бас жоохон адал явдалтай. Сайхан байлаа. Дараагийн аялал руу буцаая. За нэлээн түгжирч шүү зам. Гара. Гэхдээ бүр таг зогсож байгаагүй байна. Ингээл яваал байна. 30 минутын дараа очих юм шиг байна. Гэт. Okay. Okay. Thank you, sir. Have a good day. Bye. Goodbye. Bye. За. Зүгээр. Аа за. За явъя. Зүгээр зүгээр. I B L А, Е. Тэр 153 дээр манай юу вэ? Онгоц хүлээж байна. За, онгоцны буудал дотор руу орчлоо. Энд чи очилж байгаа юм уу? А 148 биш наача. Сая алдаа гарсан бидний билетэн дээр анх бид нар захиалахад JAL JAL буюу одоо Японы авиа компани онгоц байсан. Тэгээд тэрийг харцаад бид нар захиалцаад 2 сарын өмнө захиалцсан байсан чинь өчигдөр American Airlines болоо өөрчлөгдчихлээ. За тэгээ одоо яг American Airlines болоод өөрчлөгдсөн юм байна. Одоо нисчээл хамаа алга гээд нисгээд ирээд нөгөө билетээ бичүүлэх гэсэн цүнхээ өгөөд билетээ бичүүлэх гэсэн чинь нэг хүний мэдээлэл нь олдоод бусад дөрвөн хүнийх ерөөсөө олддоггүй. Тэгээ 30 минут болсон. Тэгээ 30 минут өнгөрөөд нөгөө эмэгтэй чинь дахиад өөр хүн рүү төв рүү офис руугаа залгасан чинь аа усуй. Тэгээд 30 минут өнгөрөөд бид нар чинь 10 10-аас нисэх хэвээр 8 гэхэд ирсэн байсан. Тэгээд бүтэн нэг цаг ингээд ярьчихж байгаа байхгүй. Дахиад 30 минут. Тэгээд сүүлдээ тэр нөгөө супервайзер дээр ахлах ажилтан ирээд нэг юм дууслаа. За одоо 10 10-аас нисэх хэвээр 9 18 болж байна. Ямар ч цай амжсан. Гэхдээ ер нь нөгөө 3 цагийн өмнө ирэх ёстой шүү гэдэг чинь бас ортой юм байна. Оргүй биш, ортой юм байна. Хэрвээ бид нар цагийн өмнө юм уу 2 цагийн өмнө ирсэн бол тэгээд ерөөсөө амжихгүй байсан байх аа. Ер нь. Тэгээд чинь нөгөө юугаар гарч орж гарч байгаа. Тэ одоо шалгангаар орж гарч байгаа гээл. Тэгээ бас Жамбагийн нэг билет нь яг нөгөө шалган дээр алга болсон. Тэгээ тэндээ очиод бичүүлчих гинэ. За ийм л хүүхдээр явж байгаа юм даа. Тэгээ ямар ч гэсэн амжицлаа, амжицлаа. Миний шөрмөс өвдөөд доголсон. Тэгээд ямар ч гэсэн Японд хүрэж нэг 2 3 хоногоо ажиллаа хийж. Энэ сэндвичийг тэндээс аваад тэмцээнээс аваад тэгээ 12 доллар молортой авах гэж бодоод нөгөө юун дээр нь бичүүлсэн чинь 19 доллар гэж авдیں۔ Тэгээ одоо ямар буцаа ээлтэй юм шиг. Тэгэл авчлаа. Гэхдээ амт нь гоё юм байна уу? Яг тэ нэг удаа яах амталцахад тийм ээ. 15 минутын өмнө нисэхээс 15 минутын өмнө бүртгэхгүй гэж шүү дээ. Los Angeles, Tokyo Haneda, Haneda. Alright, bye. Good morning. Please wait. Service to Indianapolis. This is the last stop on board the Comfort Maria Esquivel. Javier Esquivel, please proceed. Good morning. Good morning. To board at this time. Boarding is closing at Okay. Sit down on time. Thank you. Have a good day. 43. За манай онгоц тэр байна даа. Thank you. It's all right. I'm good about 1 an hour for you guys. Excuse me, ma'am. Yes. Where is 23? 23 Yes. is, I believe you passed it because this is 24, okay? Uh-huh. So 23, what letter? D. D? Yes, D. Of course, thank you. I think it's the other side. This side. And make Okay. rights. Thank you. Hi. Are you live? Yeah. We're live. We're here in Tokyo. Yeah, sure. Haneda. After 12 hours. It's raining. Yeah, it's raining. Би нэг шинэ найзтай болсон. Алекс гээд. Тэгээ аюу даруухан. Дог залуу байлаа. Би тэгээд Алексийг том биетэй болохоор Big Man гэсэн том залуу гэдэг. Мань хүн өөрөө нөгөө оюутны одоо визэн дээр ажилладаг гэх юм уу. Тийм залуу байлаа. Манайхан харагдаж байна. Хоолойн дотор үлдсэн юм болов уу? За сайн явж ирцгээв үү? За сайн. Аймар унтлаа шүү дээ. Аймар эрт тосч авч шүү дээ. Би чи чамайг хойно байгаа болоо гэж доо. Мань хамгийн урд байгаа байсан шүү дээ. А яг тэр юуны жорлонгийн Тий. Би харин чамайг жорлон руу босчоод. Яа, бас нэлээд учиртай биш шүү. За яах вэ? Тэр цаана харагдчих шүү дээ. За Японы хил дээрээс гараад ирлээ. Нэг 5 секунд л боллоо. Тэгээ энэ юу зочид буудлын захиалга үзэх үү гэсэн үзэхгүй л гэж юм. Тэгээд асуудалгүй ингээд гараад ирлээ. Ямар ч мэдээлэл шалгахгүй байна. За Солонгос мэдээлэл шалгаагүй те. Тэгээ ямар ч байсан бидэд сайн яваад ирлээ. Тэр манай ачаа тэр C дээр байна гэнэ. Тэгээ одоо хүмүүсээ гарч ирэхээр газ тийшээ явна даа. Наашаа ха. Аа, ийшээ зогсож. За, сая нөгөө ноутбукээ энэ том ачаандаа хийх гээд задалсан чинь ингээд Америкийн талаас ингээд миний ачаа ингээд шалгарсан гэсэн ингээд бичээд ингээ байж. Тэгэхээр хамаагүй манайхан хар тамхины талаар, каннабисын талаар бол ер нь бол бодооч хэрэггүй. Байнгын ийм шалгалттай явж байгаа байхгүй юу энэ чинь. Ингээд. Тэгээ энэ хүмүүсийн хос бусдынх нь яг ялгаагүй адилхан байх аа. Шалгасан байх аа. За, тэгээ ямар ч бид хэд ингээд сайн гараад ирлээ. Одоо энэ юмнуудаа би нөгөө цүгэнд хүнд юм аяш нь оруулаад тэгээ нэг сайхан 0 орж аваад тэгээ явцгаая даа.